Миний. За. За, миний охин гүзээлзгэнд таалагдсан уу? За, охиндоо мартын 8-ны мэнд хүргэе гурван охиндоо. Нааш араараа сод элэгтэй. Эмээгийн шаахан үйл машиндаа унтаад ирш юм уу? Нойр нь сайн сэргээгүй байгаа юм уу? Бүгд надад эргэлзэж байсан даа. Уран бүлэгтэй эмээрээгүй араараа. Ямар хөөрхий эмээгийн шаахан үйл. Хамгийн гоё амттай. Хамгийн гоё амттай томыг авсан уу? Уран бүлэгтэй оюун бүлэгтэй суугаад ид минь охин. Нэ хажидаггүй. Би дөрөв танаар. Гүзээлзгэний хажууд. Харанхуй үхэр зурсаг. Дээлийг нөх өмсүүл. Энийг ланд улсдаа аваад очиход бүгд намайг дэлдэн гэж шоолохоо болино. Хоолыг идүүлж байгаа тавихгүй. Харин би шоолно. Мэдээж чихээ биш л дээ. Гэхдээ миний зөв болохоор үхэр зурсаг жинхэнэ юм. Энд иднэ гинэ. За, энд идэх юм. Энд аягаа Энэ агны кацрак гэдэг энэ эмээгийн шаахан үлийг аягаа үлзэн штэ. Хацрахгүй гээд аягаа үлзэн. Чи хажууд нь суугаад нөгөө яагаад очиж вэ? Уран бэлэгтэй миний хөө бээлийг өмсөв. Би хаана байж юм бэ? Хаана бээлий вэ? Тэр. 20 жилийн өмнө миний аав Өө, тэр ундаа мундааг зайлж олтгоод бүр бэлтгэл ажил хийж байна. Ундааг нь тий. Уран бэлэгтэй оюун бэлэгтэй маа. Тэр самыг авчих. Миний охины идэх талбайг чөлөөлөх юм байна. Юу байсан бэ тэр үед? А, юуг нөө? Ундаагаа авах юм уу? Дахиад энэ байж нэ миний охин. Дахиад үг гинэ. Мм. Ма чи яагаад?